Өчүү чүү чүү чүү. Тотоо хөөе. Ойлголоо арай. Тотоо. Яа. Антаа хөөе баларсан. Удахгүй удахгүй а. Баларсан. Яа. Манийх нөгөө харьцаад байгаа охин биш үү? За. Мань бүр амар сайн болчихжээ. Юу чи 2 жил харьцаж байгаа юм шүү дээ. Тийм. Тэгээд мантай буцаар ярих. Хоолой гэж сонсомоор. Хөөрсөн шүү дээ. А? Хоолой гэж сонсож За, үзмээр тэгээд- юм. Мань Тэ буцаар яриач. Өдөө өдөө зүгээр ярьчихаач. Одоо өмнө нь нэг залгасан бохгүй хоёлаа хоорондоо ярья гэд. За. Тэгээ би ингээд аваад байна уу гэдгийг сонсоод мань баг. Яа. Мэдгүй байхгүй. Гү зүгээр л яриач та маягтай юм. Тэгээ өнөөдөр хамгийн гол нь над руу залгана гэдэг байгаа байхгүй юу? Хэрвээ ингээд өнөөдөр чи надтай уцаар ярихгүй бол харьцаа болно гэсэн. Яагаад гэвэл чи ингээд хүний зургаар ингээд ашиглаж надтай харьцсан юм уу? Гаш донтон монтон гэд одоо гур залгацсан. Би зүгээр яриа. Аваа яриа, аваа яриа л та. Байна уу? Өө санаа. Өө би харин юу яагаад нөгөө жими хийж дуусчаал одоо нэг бизнес бизнесхний уулзалт муулзалт тий машин тэрэг мэрэг нааша чашаа. Мэд очиод юу очих тэр юм юм цэвэрлээд тах чи. Ой нэг хэдэн дүүнрээ загнаал тий. Ахта кофе латте. Үстэй американо за. За яваарай. Яа та сонсол та. Хүү чи бас тийм юм дуртай юм уу? Хүүх юм өөрхийн. Ямар гоё юм чи? А? Хоёул яг адилхан сонирхолтой юм биш үү? За. Өө би чамтай яг орж байгаа тухтай ярив. А? Би ямар гоё дуулд юм бэ? А? Би яг ийм төрлийн дуун амар дуртай. Чи ахад нэг дуу дуулаад өгч. Мань. Чи энэ дүү орж ирээд аа. Би тэгтээ бодд юм а залуу хүн эхлээд өөртөө хайртай байх хэрэгтэй байхгүй юу? Гол нь би өөрийгөө хайрлаж ич дараа нь чамайг хайрлаа ш тийм үстэй. Хм? Юу гэж? Дүү ороод ирлээ. За. Нар сарын онтолон сэрээд сан сатадичи намайг Яагаад дуулаад байгаа юм бэ? Яагаад дуулаад байгаа юм бэ? чам таалагдав. Б5 шүү, Б5. Байна уу? Бэ. Утсан дуурсан уу? Дуурсан. Харихгүй юм уу? Харихгүй. Гэхдээ тий надад хэлээ чи юу гэж солиот юм шиг бариас. Ана мань. Тодоо байна уу? Оо би харин 0 орчоод чамайг санаал байж. Өө тодоо. За чи таслаа. Гүй би таслахгүй чи таслаа да. Йоо. За гүй би юу гэж чамаас дөрүүлж таслах юм бэ? Чи тас чи яагаад юм? Наа чи ариук ш чи ариукгийн дуудгийг сайн тасчихлаа шүү. Би ариук байх яа. Боц тэнэг дээр чи хардаад байгаа юм уу? Тий. Үгүй би чамд найрж байгаа юм байгаа шүү дээ. Тий. Үгүй эн чин чамаг намаа гэж бодож байгаа шүү дээ. Ой би чамд нэг юм чи ариук одоо чамд хүч байгаа. Чам бүр дурлаад хүч байгаа. Үгүй чи юунд дурлаад байгаа юм бэ наа чи? Нэрм. Үгүй би чиний өмнөөс нэрэд байна шүү дээ. Нэрм. Нэрээ. Ой мань нэг юм асууя. Чи яаж энэ нэгж мэгж чи ингэ дуусахгүй дата мата чи ингэ гоё гацхгүй байгаад байгаа. Тэрийг мань дээлж өгчдөг. Ерөөс мань бол бас л бараг 24 цагийн 25-нд ярьж штэ. Ондоо штэ. Мань ондоогийн хэрэглэгч штэ. Юу гэсэн үг юм тийм тустай хүн юм уу? Үгүй би ондоогийн хэрэглэгч байхгүй анда. Ондоо үүрэн төлсөн. Аа за. Тий. Анда шинээр ондоо нөгөө нэг шин ийм багц гаргасан байхгүй юу? Аа за. 30 хоногийн. За. 30 мянган төгрөг заяа. Бүтэн сарын багц нь 30 мянга. Тэрэнд нь юу юу орж байгаа гэж. Бүх сүлжээнд үнгүй яриа. Хязгааргүй мессеж чинь. Хязгааргүй дата ашигла. Хурд мурд чинь унахгүй. Өдрийн 1000 төгрөг, 30 хоногийн 30 мянган төгрөг. Одоо бусад өөрийн телефоны операторууд ингэдэж штэ андаа. Одоо чи ингээд нэг 4 гигабайт ч юм уу 3 хоногийн дата авлаа тийм үү? Тэнгууд эхний өдрөө 4 гигабайтаа ашиглаад ингээ YouTube YouTube үзээд дуусчаад байдаг. Тэнгууд цаана ингээ хугацаа нь үлдчихэд шүү дээ. Хоног нь тэгснэ хурд нь удаашаа шидэж шүү дээ. Ондоо тийм асуудал гарахгүй. Чамд 3 хоног гэсэн бол 3 хоног, 15 хоног гэсэн бол 15 хоног яг нэг хурдаараа Хурдаараа. үйлчлэх гэсэн үг. Харин тэгээд лээ мань мэдсэн байхгүй. Тэгвэл юу хийчих л дандаа чи мань нар чамд ингэж тусалж байгаа юм чи мань дээр нэг ондогийн дугаар аваад өгч. Ондоо цэг имэйл рүү ороод авчих юм да сайтнаас нь. Аа. Бүгд байгаа. Тэгэл 1000 төгрөгөөрөө энэ хэрэглээг аваад болоо. Өдрийн 1000 төгрөг 30 оргийн 30 мянган. Зүгээр зүгээр ариугүй чамд өгч байгаа шүү. Та хоёрыгаа л болгочихгоо л тий. За. За. Амжилт хүсье. Баярлалаа. Сони юм. Эвдэрч нэгж баймаар юм да. Байна. Юу чам руу нисэл очиж штт. Би өөр пууч юм ааши. Пуужин тодоо гэд. Одоо Яасан бэ? мандиг юм гайхах юм. За. Чи Ариукатай 14 хоног ярьсан шүү дээ. Тий. Манлуу нархиж нэг ч залгасангүй. Тийм үү? Тий. Манай энэ яриад яваад байгаа штт. Ариукад. Ха? Би энэ яриад байна. Ариукатай. Тий. Нөө мань ондогийн дугаар авсан. Тэгээ чиний утас ирэхгүй мань өөрөө яриад яваад байгаа штт. Зайлцал. Чи яава? Зайлаа. Яава? Чи намайг тэрийн болгоо октоудтай харьцдаг мэднэ үсттэй. Үгүй тэгээд 2 жил би хүн хөтлөө ингэж бичиж араас нь явж исэн охин чи. Анда Ариукагийн надад хардаа надад тэр хүмүүжлтэй надад бичдэг юмнууд нь надад ярьдаг юмнууд нь амар таалагдсан. би надад ч гэсэн таалагдсан шүү дээ. Тэгээд яасан юм? Явж явж Ариука огт явах хөтэ. Зайлаа зайл. Йоо, чи юм өгийн гөлөг байхгүй. Чи гөлөг өө. Гөлгөө Яасан гөлөг гөлөг чи гөлөг шүү дээ чи. Чи намайг яг ингэж боддог байхгүй. Би тэгэхэд найзынхаа төлөө би араа би тэр харьцдаг сайхан охтуудаа би хоошоо тавиад яриа өстэй. Одоо Ариука чи ирж байгаа мэдөө. Уулзах гад. Тий уулзаач тий чи. За би харин өстэй уулзна. За. Сайн уу? Машаарч. Энэ нөгөө нэг юу Васко. Тэгээд ер нь та хоёрыг ингэж л уулзуулахгүй бол та хоёр хизээч учраа олохгүй юм байна. Тэгээд би явлаа. За ёо. Амдаас. За чи. За тэгээд юм яриарэ та. Байна. А би юу Васкогийн найз юм байгаа маа. Би чамд хэдэн юм хэлэх хэрэгтэй болчиход. За энэ манай Васкогийн дуртай дуу заяа. Дараа нь та хоёр уулзаараа энэ дуу гоё зүг сонсороо заа. Би ер нь бол боддог байхгүй. Васкотой ямар азтай хүн суух болоо тий. Хоолыг бол амар юм шүү дээ.